Хүүхдийн эрхийн тухай хууль. Хүүхдийн хүмүүжил төлөвшил 9-р бүлэг. За 9.1. Хүүхдийг хүмүүжүүлэх нь хүүхдэд бие хүний сайн сайхан шинж байдал, зан үйл, ёс суртахууны үнд чанарыг төлөвшүүлэх тасралтгүй үйл ажиллагаа гэж том ёс. Боловсролын хуулийн 3.1-ийн төлөвшил гэж суралцагчийн хүмүүжил итгэл үнэмшлийн цогцыг хэлнэ гэж бас хэлсэн. Тийм учраас өнөөдөр бид нар хүүхдийн хүмүүжил төлөвшил гэдэг энэ агуулгыг 9-р бүлэгт авч үзэж байгаамаа. За 9.1-ийн эцэг эхийг хайрлах, бусдыг хүндэтгэх, туслах тухай. Тэгэхээр өнөөдөр бид нар аав ээжийнхаа асрах тухай, бусдыг ойлгож хүндэтгэх тухай, туслах тухай. Тэгэхээр Монгол уламжлал нь болохоор ердөөсөл мэдлэх ёслосоо, бусдад зөв харилцах ёсноосоо энэ уламжил байсан учраас энд бид нар энэ уламжлалаа санаж бас хүүхдүүдэд өсгөж хүмүүжүүлэх юм. 9.1-2 эх орон байгаль орчноо хайрлан хамгаалах тухай. Тэгэхээр бид нар өнөөдөр өсвөр үе залуучуудаа хүүхдүүдтэй эх орныхоо тухай, эх орныхоо тусгаар тогтнолын тухай, эх орныхоо тэр байгалийн баялагийг яаж хайрлж хүндэтгэж ирсэн уламжилт ёс заншлын тухай өнөөдөр бид нэр эзэмшүүлэх хэрэгтэй. Эх орон 36 гээд хүүхдийн хөтөлбөр хэрэгжиж байсан. Энэ их чухал хөтөлбөр байсан. Өнөөдөр бид нар эх орныхоо дархан цаацт газар, эх орныхоо байгалийн баялаг, эх орныхоо говь нутаг, тэгээ уул ус, хангай толгод юм болгоноороо бид нар бахархах ёстой гэдэг энэ үслийг л хүүхдэд өгөх ёстой. Нөгөө талаасаа өнөөдөр доктортой хөгжлийн бодлого гэж энэгээр байгаль орчноо хамгаалах тухай асуудал хурцаар тавигдж байгаа өнөөдөр дэлхийн нийтэд тийм учраас Монгол уламжлал нь өөрөө байгаль орчноо их дэлхийгээ яаж хамгаалж ирсэн бэ гэдэг асар их том уламжлалтай ийм ард түмэн. Тийм учраас бид нар өнөөдөр эко сургуулийг бий болгоно, эко орчныг бий болгоно гэдэг их олон асуудлаар олон сургууль сурчлагаа зүйлүүд хийгдэж байна. Энэ болгоныг бид нар хүүхдэдээ эзэмшүүлж зөвөр тайлбарлан ойлгуулах тухай асуудал хурцаар тавигдж байгаа. 9.1-3 зохих насанд сургуулийн өмнөх бага дунд боловсрол эзэмшүүлэх тухай асуудал. Тэгэхээр зохих нас гэдэг чинь хин юм бэ? Сургуулийн өмнөх боловсролын зохих нас нь хэдэн нас вэ? Бага боловсрол нь хэдэн нас вэ? Бүрэн дунд боловсрол эзэмших нь хэдэн нас вэ? Тийм учраас өнөөдөр бид нар зохих наснд л хүүхдээ боловсрол эзэмшүүлэх тухай асуудлыг хөндөх. Тэгээд бүх хүүхэд боловсрол эзэмших тухай асуудлыг хөндөх. Тэр одоо 20-нд байгаа хүүхэд нь байна уу? Морь унаач хүүхэд нь байна уу? Хөгжлийн бэрхшээлтэй хүүхэд нь байна уу? Өвчтөе гэртээ эмчилгээтэй хэвтэж байгаа сахиулж байгаа хүүхдүүд байна уу? Бүхэл хүүхэд боловсрол эзэмших тухай, тэгтээ бол эзэмших ёстой насандаа л эзэмших тухай асуудал энд яригдж байгаа. Тэгээ бид нар энийг бол хүүхдийн хөгжих хэрэгтэр бол тодорхойлон бас тодорхой авч үзэх хэрэгтэй тийм. 9.4 хууль ёсыг сахих үндэсний өв уламжлалаа дээдлэн хүндэтгэх гэж. Өнөөдөр бид нар иргэнээ арчилсан нийгэм төрт ёс, хуульт ёс нийгмийг байгуулж байгаа ийм улсад тэгэхээр бид нар өнөөдөр хууль ёсыг яагаад сахих ёстой юм бэ? Энийг яагаад мэдрэх ёстой юм бэ? Хууль ёсыг сахих ямар хариуцлага байдаг юм бэ? Өнөөдөр бид нар хүүхэд эрхийдлэгч субъект эрхээ эдлэгтээ өөрөө оролцоотой байж эрхээ шаарддаг ийм гэхдээ цаана бид нар хүүхдийг хууль ёсыг мэдрүүлдэг, хариуцлагад сургадаг байх ёстой тухай асуудал. Хүн эрхлэхийн хажуугаар эрхийн цаана хариуцлага гэдэг зүйл дагагдж явдаг. Тийм учраас бид нар өнөөдөр ялангуяа ахлах ангины бүрэн дунд боловсрол эзэмших гэж байгаа 10, 11, 12 дугаар ангийн сурагчдад энэ хууль ёсны мэдлэгийг зохих түвшинд нь эзэмшүүлэх тухай асуудал. Цаана үндэсний өв уламжлалаа дээдлэн хүндэтгэх тухай асуудал.
Өнөөдөр бид нар нэгдсэн үндэсний байгууллагын өв уламжлалын ЮНЕСКО-г байгуулад Монгол улс хичнээн бит болоод бит бус өв уламжлалаа бүртгүүлээд байгаа вэ? Энийг манай Монголын залуучууд, хүүхдүүд маань хэрхэн мэдэрч байгаа вэ? Өөрийнхөө гэр бүлээс өвлж ирсэн бит үнэт өвөөс гадна бит бус ямар үнэт өвнүүд биднэрт өнөөдөр уламжлагдсан үлдэж цаашдаа энийгээ уламжилж авч явах ёстой вэ? Энэ талаар бид нар хүүхдүүдтэй мэдлэг олгох тухай асуудал байна. Тэгээд ирэхлээр бид нар хүүхдийг нийгмийн амьдралд оролцох эрхтэр энэ тухай асуудал бас тодорхойлон заагдсан. Энийгээ бас эргэж харах хэрэгтэй. 9.1.5 эрүүл мэнд болон өөрийгөө хамгаалах амьдрах арга ухааны дадал чадвар эзэмшүүлэх. Тэгэхээр бид нар өнөөдөр эрүүл мэндээ хүн өөрөө л хамгаална гэдэг нийгмийн зарчим үйлчилж байна те. Яаж эрүүл байвал хүн нийгмийн амьдралд өөрийнхөө хөгжил үнэтэй хувь нэмэр оруулж болох вэ гэдэг тухай асуудлыг ярьж байна. Яаж өөрийгөө хамгаалах ёстой вэ гэдэг дадлаг хэрэгцээд бид нар сурах хэрэгтэй байна. Өөрийнхөө эрүүл мэндийг хамгаалдаг, өөрийгөө хамгаалах дадал чадвар эзэмссэн хүүхэд бусдаа энийг заан сургах тухай асуудал, бусдаа энэ асуудлаа хуваалцах тухай асуудал бид нар өнөөдөр сургах хэрэгтэй тийм. Тэгээ энэ олон улсын олон орны их олон туршлаганууд байна. Жишээлбэл Японд шүүл байна. Одоо өөрт нь эвгүй харагдсан тийм. Өөрийн янз бүрийн байдлаар одоо дуудсан ингээ хамгаалах шаардлага үүссэн нөхцөл хүүхэд шүглээд уургадаг. Гэтэл гинт шүглийн дуу сонссон хүн тэрнээс зочиж балмагддаг. Тэр хооронд хүүхэд өөрийгөө хамгаалах арга хэмжээ авах нь ш. Том хүнлүү гүйдэг юм уу? Байдаг чангаараа одоо гашгардаг юм уу? Тэгээ энэ бүх дадал хэвшил бид нар өнөөдөр хүүхдүүдээс сургах тухай асуудал. Өнөөдөр бид нар амьдрах ухааны дадал чадвар эзэмшүүлэх тухай асуудал. Тэгэхээр монголчууд бид нар амьдрах ухаан гэдэг зүйлийг гэр бүлийнхээ хүрээгээр амьдралынхаа хэв заншлаар сургадаг. Өнөөдөр амьдрах ухааны чадвар эзэмшүүлнэ гэдэг бол дэлхийн нийтийн хүүхдийн хөгжлийн боловсролын тухай асуудал байгаад байгаа. Тэгэхээр энэ бол орчин үеийн хүүхдийн хүмүүсийн бас нэгэн арга зүй. Өнөөдөр бид нар яагаад амьдралаа төлөвлөх ёстой юм? Яагаад зөв шийдвэр гаргадаг чадвар суралцах ёстой юм? Яагаад бусдыг ойлгодог чадвар суралцах ёстой юм? Яагаад бид нар өнөөдөр стрессээ тайлах чадвар суралцах ёстой юм? Яагаад бид нар өнөөдөр гендерийн мэдрэмжтэй хүчирхийлэл гэдгийг ойлгох ёстой юм? Яагаад бид нар өнөөдөр хорт зуршилд автахгүй байх ёстой юм? Нөхөн үрж хүн эрүүл мэнд гэдэг юу юм? Энийг бид нар яагаад эзэмших ёстой юм? Энэ бүгдийг агуулсан өнөөдөр амьдрах ухааны чадвар эзэмшүүлдэг 13 төрлийн ном. Өнөөдөр боловсрол соёлын шинжилгээ ухааны яам зохиогчийн эрхийг аваад ингээд сургалтын одоо хөтөлбөр төлөвлөгөөндөө энийг одоо оруулаад орчин үеийн хүүхдийн хүмүүсийн арга зүйг эзэмшүүлэх нэг хэлбэр бол энэ болж байгаа гэдэг дээр бас анхаарах хэрэгтэй. Дараад нь бид нар 9.1.6 оюун ухаан бие бэлдэр авьяас чадвараа хөгжүүлэх ёстой гэж. Тэгэхээр өнөөдөр бид нар энэ бүх асуудлаар хүүхдийн хөгжих хэрэг, хүүхдийн нийгмийн амьдралд оролцох эрхүүд дээр одоо тусгайлсан заалтууд байж байгаа. Энэ бүгдийг харах хэрэгтэй. Өнөөдөр Монгол хүүхдийн оюун ухааны бие бэлдрийн авьяас чадварын хөгжил дэлхийн нийтэд үнэлэгдэж байна, тийм. Тэгээ Монгол хүүхэд өнөөдөр техник технологийн бүтээх, тэрийнхээ өвлөх, тэрийнхээ үр шимийг өөрөө хүртэх тухайн асуудал өнөөдөр хуулийн залттай болчихсон байна. Тийм учраас Монгол хүүхдүүд өнөөдөр оюун ухааныхаа нисэх загварынхаа тэр шатрынхаа тэг бие бэлтрийнхаа олон уралдаан тэмцээнүүдэд явуулаад олон медаль авчираад гээд өөрийгөө хөгжүүлэх үйл хэмжээг чадвартай багш нараараа удирдуулан ажиллаж байна. Тийм учраас энд нь бид нар одоо эцэг эхчүүд, багш сургууль хүмүүжүүлэгчид, иргэд бид нар яаж дэмжих үү, яаж энд нь тусалцаа үзүүлэх үү, яаж санхүүгийн болоод бусад талаар нь дэмжлэг үзүүлэх үү гэдэг асуудал бидний бас нэг тулгымцсан асуудал болж байгаа юм аа. Тэгээд ирэхээр өнөөдөр хүүхэд хүмүүжлийн арга дээр уламжил ба шинжиллийн тухай асуудлыг бид нар хамтран авч үзэх хэрэгтэй. Өнөөдөр Монгол уламжил бол гэрийн хүмүүжил байсан. Тийм учраас хүүхдийг
одоо 6-7 нас хүртэл хаан хатан мэд дахиж өсгөх тухай асуудал яригддаг байсан. Хөдөлмөрч уламжил байсан. Өнөөдөр гэр бүлийн хүмүүстээр хөдөлмөрч уламжлалыг олгодог, тий? Эмэгтэй хүүхдүүдэд нь ээж нь оёд шидэх, тэр цагаан хэдэ боловсруулах, бусад одоо хөдөлмөрийн ямар одоо харилцаанд хүүхдээ сургах ёстой. Өнөөдөр өрх гэрийг толгойлдог ямар зан үйл байдгийг, мал аж ахуйг яаж авч явдгийг гээд ингээд одоо уламжил зан үйлээрээ хүүхдээ сургадаг. Хамгийн чухал бас нэг уламжил бол энэ хүндэтгэл, тэ ах дээдсээ мэддэг. Хүндэтгэл үзүүлдэг. Дүү нартайгаа асралтай байдаг. Одоо олон зүйр өгнүүд энэ дээр одоо хэлж болно бид нар, тэ. Ааваа алд хүндэл, ээжээгээ дэлэн хүндэл, тэ. Дүүгээ асран хүмүүжүүл гэл ингээд. Тэрнээс гадна бид нар энэ хүүхэд хүмүүжүүлжсэн олон арга зүй байгаа. Хайрлан хүндэтгдэг, ухааруулан ойлгуулдаг, үлгэрлэн дагуулдаг, учирлан хэлдэг, итгэн үнэмшүүлдэг, магтан урамшуулдаг, зэмлэн хэлдэг гэд их олон аргаар бид нар хүүхдээ хүмүүжүүлжсэн уламжлалтай. Өнөөдөр энэ уламжлалыг орчин үеийн хүүхэд хүмүүжүүлж байгаа. Одоо өөрөөр хэлбэл хүүхдийн хүмүүжлийн эерэг арга гэдэгтээ бид нар нийцүүлэн авч явах хэрэгтэй. Тийм учраас өнөөдөр хүүхдийн эрхээс суурилсан хандлага гэж бид нар ярьж байна. Өнөөдөр хүүхдийн эрхийн конвенцэд нэгдэж орсон орны хувьд бид нар хүүхдийн хөгжлийн асуудлыг эрхтэй нь холбож ярьж байна, тийм ээ? Хүүхдийн бие даасан байдал, өөртөө итгэлтэй байдал, хүүхдийн үзэл бодол, нэр төр, хувийн нууцыг хадгалах тухай асуудал, мэдээлэл хүлээн авах, боловсруулах, түгэх, тэнд нь томчууд бидний оролцоо байх тухай асуудал, сайн муугийн, зөв буруугийн ойлгох тухай асуудал, хүүхдийн үнэлэмжийг дэвшлүүлэх тухай асуудал, шийдвэр гаргах төвшөнд хүүхдүүдийг суралцуулах тухай асуудал, хүүхдийн гаргаж байгаа шийдвэрт хүндэтгэлтэй хандах тухай асуудал. Энэ болгон өнөөдрийн орчин цагийн хүүхдүүдийг бид нар ойлгож хүмүүжүүлэх тухай асуудал яригдж байгаа юм аа. Тийм учраас бид нар өнөөдөр хүмүүжлийн эерэг арга гэдэг ямиг гэр орны нөхцөлд ч эцэг эхийн хүүхдээ хүмүүжүүлж байгаа арга зүйд ч багш сургууль хүмүүжүүлэх сургуулийн байгууллагын арга зүйд ч гэсэн хүмүүжлийн эерэг арга гэдэг зүйлийг бид нар хэлж өгч байна. Гэтэл бид нар өнөөдөр хүүхдийн хүмүүжлийн цаад нөгөө арга талд нь юу байгаа вэ гэхээр хүүхдийг хүчирхийллээс хамгаалах энэ зүйлийг зааж өгөх тухай энэ зүйлийг сургах тухай асуудал бидний хүүхдийн хүмүүжлийн асуудал дээр. Тийм учраас ердөөсөө нийгмийн хөгжлөөр орж ирж байгаа олон шинэ нэр томьёонуудтай бид нар суралцах ёстой. Одоо жишээлбэл хүүхэд эмэгтэйчүүдийн биеийг үнэлэх, хэл ам болон худалдаа энэ үгийг бид нар хэлжсэн үгүй юу? Өнөөдөр хар тамхи мансууруулах бодис, хорт зуршил энэ үг бидний нийгмийн амьдралд өнөөдөр байсан үгүй юу? Энэ ямар асуудал байсан бэ? Монгол улс тээвэрлэгч улс байсан өнөөдөр хэрэглэгч улс болсон л гэж байна. Энэ нийгмийн хөгжлөөр гарч ирж байгаа шинэ асуудал тийм. Гэтэл өнөөдөр бид нар айл гэрийнхээ амьдралыг хүүхдийнхээ нуруунд дээр тавьчаад хүүхдээ хөдөлмөр эрхлүүлээд тэгээд сурах ёстой насанд нь хүүхдээ суралцуулж чадчих гин үгүй юу гэдэг тухай асуудал гэж байна. Өнөөдөр бид нар хөгжлийн бэрхшээлийн тухай асуудал ярьж байна. Олдмол хөгжлийн бэрхшээл өнөөдөр эцэг их томчууд бидний хайхрамжгүй байдлаас өнөөдөр маш их болж байна. Та бүхэн ялангуяа энэ 0-5 насны бага насны хүүхдүүдийн гэмтлийн тухай, осол гэмтлийн тухай асуудлыг яриарай, хараарай. Өнөөдөр замын хөдөлгөөн энэ төртөж байгаа хүүхдүүдийн асуудлыг бид нар эргээд хармаар байгаа байхгүй. Өнөөдөр Монгол орн чинь цэцэг цэврүү шиг яг эд хөгжиж байгаа насандаа хүүхдэд анхаарал тавиагүй байсан учраас хүүхдээ зөв бүсээр алддаг асуудал зөндөө их байна. Тийм учраас өнөөдөр бид нар уламжилж ирсэн хүүхэд хүмүүжүүлжсэн арга зүгээ шинээр гарч ирж байгаа нийгмийн асуудлуудтайгаа холбож тэгээ хүүхдээ яаж ойлгож дэмжиж туслах тухай байх юм бэ гэдэг дээр эцэг эхийн бидний хүүхдээ хүмүүжил төлөвшлийн асуудал яригдана. Тийм л учраас өнөөдөр бид нар нэг талаасаа төрийн албаа хаагчид, багш сургууль хүмүүжүүлэгчид, цагдаа хууль шүүхийнхэн нөгөө талдаа бид нар гэртээ харихаар эцэг эхчүүд тэгээ ах эгч нар нөгөө талдаа бид нар нийгэмд гарахаар олон нийт. Тийм л учраас бид нар энэ олон үүргийнхээ хувьд хүүхдийнхээ өмнө ердөөсөө иргэд хуулийн этгээд төр бид нар хариуцлагатай байх тухай асуудал энд яригдах юм аа.